Засамецоно guys ингээд бүгднтний өдөр өмнөд хүргий. За философ подкаст 14 дахь дугаараараа танд хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаараар philosophy of economics илүүтэй. За stolen focus гэдэг нэртэй. За монголоор бол одоо хулгайлагдсан төвлөрөл, алдагдсан анхаарал сарнилт, анхаарал ч юм уу те тэгж орчуулж болох ах. За why you can't pay attention боيو. Бид нар удаа хэрхэн ямарваа нэг зүйлд за амьдралын өдрөттмийн чухал зүйлсэд төвлөрч чадгаа болоод асар их юм анхаарал сарнилтын орчинд амьдэрдэг болчоо бидний амьдрал ингэтийн бүхэлдээ анхаарал сарнисан болчлоо шүү гэдэг тухай маш сонирхолтой 200 гаруй судалгааны материал нэлээдгүй олон профессор академик хүрээллийнхэн нас авсан судалгааны үндсэн дээрээс нь Джон Хари гэдэг зохиолчийн бүтсэн ном байна. Тэгэхээр маш олон фактуд судалгаанууд энэ номд дурддагд. За би номыг яагаад уншчихоо гэхээр Тэгээ 9 сар гараад яг өнөөг л ихэд миний ингээ өдөр тутмын амьдрал маш самбрааг олон ажил бөөгнөрөөд тэгээ тэр тундаас ингээ эргээ харангууд зарим нэг үрд үнтэй үрд үнгүүгөл маш олон зүйл хөлдөж ирсэн. Тэгээ ингээд аль н чиг төвлөрч үрд үнг гарах гэдэг нь өөрөө ховор болоод за дэрэс нь би яг туха мөчөд төвлөрөх те одоо хамт таа юу тэнгирвүлээр хоол идэхэд хоолны доо төвлөрч би виндээ төвлөрөх биш яагаад ингээд мөн суц цаа оролддод байгаа юм тий эсвэл хүн кино үзэж утсаа оролдох ч юм уу эсвэл хичээлд сууж ямар нэг хуралд оролцож чиж тухайн моментдоо яг төвлөрч чадахгүй байгаа үед тухайгэд яг нь төвлөрөлттэй холбоотой маш олон одоо сэдвүүд дотрыг ингиж одоо зэвүүцэл төрүүлхэн төрүүлж тий дургу хөрх нь хөрөж гисэн за тэгээ энэ ном бол яг тухайн асуудал хариулт бол чадсан гэж бодож гин за тэгээ маш сонирхолтой хэдэн фактууд танилцуулъя тавхан За энэ ном бол доктор 12 бүлэгтэй. За яг энэ анхаарал төвлөрөл яг яагаад сарнаат эхэлчихвэ гэдэг тухай маш үнцлэхээ факттай 12 үнцлэхэй бүлэг болгож энэ ном гаргаж тавина. За тийм 13 дахь бүлэг нь ерөөхдөө а анхаарал энэ сарналтын талаарх шийдлийг энцэлч ман төвшүүлээд ингээд дуусна. За номын эхэнд бүр ингээд доктор яг тухайн процесс нут үнд ингээд харагдтал нэг юм болов уу гэхээр а хамт таа ингээд хүүхдэн elves presleyг маш их сонсох дуртай, багаас өссөн. Тэгээд яг одоо үед, орчин үед хамт таа яваад elves presley-ийн булшин дээр очиж ингээд одоо дурсгал үзүүл, цэцэг үргэй гэтгсэн чи хүүхдэн бүр ингээд анхаарал нь сарнаад, iPad-аасаа холдож чадахгүй. Тэгээд за хоёула зүгээр тохироо хий. Юу эчээ. Чи iPad-аа оролдохгүй гэвэл би чамд ийм мөнгө үгүй гэх юм уу те. Тим тохирооноо хийчихэлдэг. За тэгээд тэр тохирооноосоо болоод хүүхд нь зурч гүйж хичээсэн ч гэсэн афигаа хуураад ноцсаар айпадаа айпад гаргаад оролдож гэлдэв. За энэ ч нэсс эхлээд бүр ингээд ямар те хүмүүс маань ингээд дижитал төхөөрөмжөнд байхгүй юм дийм анхаарал сарнилтаа болчихвоо гэдгийг харж олон. За тий гоцны буудл дээр ингээд хүүхдтэйгэ модалца байж. Тэр хоёр модалцж байгаа хүнийгч анзаарах сөхөлгүй бид нар гар утсаа ашаагаастай бибинтэйгэ тухтай нүрлүүлэн ч харж юмэрч амжихгүй те тий байдалтай болцсон байдаг. За тэр үтгэл Нөлс преслигийн булчин дээр нүцгэрлэг төрөлд нь очиж чад. Хүн өөрөө ингэ нүдээрээ хайгаад тэр хаана яг булчин байгааг нэ олохын оронд ахаал гуглээс хайлт хийн тээ. Google map харна. Хаана байгаа бол зүүн талд байгаа юм бол баруун талд байгаа юм бол. За ингэж бид нэр юу гэдэг инстинкт дээрээс л нүдээрээ хараад одоо өөрөөх нь толгоороо тооцоолоод олчих хэвштэй байсан байршлаа хүртэл өөрөө олж чадахгүй Google map-аар даг болсон тухай. За энэ түүхээр ерөнхийдөө stolen focus гэдэг нэр хэлнэ. За тэгээд энэ шилдэг хайж иксний нэгдүгээр хэсгэн юуны тухай гардаг вэ гэхээр бид нар ингээ асар болон хурдтай нэгээс нөгөө рүү шилджсэн за одоо фейсбુક орлоо фейсбुक чатаа шалгалаа за тэрхүү тухайд ч маш хүн гүн төвлөрч угааса чадахгүй юм андуур солино тэ за тэгэл имейлээ шалгалаа хүмүүс утсаар ярьна фейсбукийн яг өртн ямар ч хамаагүй хамааргүй постдод дээр сэтгэл даран за ингээд хүн өөрийнхөө үндсэн шийдэх ёстой лондор төрсэн амьдрийн асуудлууд нь мартагдаж икэлэн гэдэг чинь бид нэр ерөөсөн юм асар олон ийм шилжилтүүд дунд амьдрасаар хагаад бидрийн энэ анхаарал төвлөрөл гэдэг зүйл үнэхээр дэлхийн хүмжээний том асуудал болчих ч гэдэг тухайгаарна за тэр үтгийхэл энэ дээр нэг юм сонирхолтой факт гарч байгаа бид нар дэлхийн томоохон асуудлууд за тэр үтгийхэл Монголын одоо нууцаны асуудал тэл Улаанбаатарын За дэлхийн дулаар л гэдэг чинь эдгээр сэдвүүдийг шийдэхэд маш олон хүний төвлөрсөн, тогтмортой төвлөрөл өөрө шаарддаг юм гэж байна. За тэгэхэд бид нөөдөр ингэж төвлөрч чадахгүй байна гэдэг нь эдгээр асуудлыг мань угаасаа шийдэгдэхгүй юм байна гэдгийг бас илэрхийлж ер нь бас хэлж болно. За өөр ингээд энэ дэр харахад бид нар яг өдрийнхөө одоогийн шинтэ Америк нэгдсэн улсад гэхэл өдөр дунджаар нэг Никту 3-4 цагийг за сошиал орчинд за дилгцсний хамаар л өдрийн 8-9 цагийг бид нар ямар нэг дилгц зур хаж өнгөрөөж гинэ гэж байгаа хгүй. Тэгэхээр эн чинь бүр ингээд ажлаа хийхдээ бид нар дилгц зур хардж байгаа тий. За ажлын бус цагаар хардж байгаа. За ингээд ер нь бид нар амьдрах орн зайдаа түр амьдрын чухал нэрийн өчүүдтэй бид нар цаг гаргаж чадчих гинё гэдэг бүр ингээд аюулын хаrang дилгцэн харагдана. За тэр энэ төрний сонирхолтой судалгаа гардг нь төвлөрлийн одоо чанар тухан хүний биеийн жинтэй шууд хамааралтай гэдэг судалгааг эрдэмтэд гаргасан байна. Одоо жишээ нь бид н жин нэмэх тусмаа тухайн нэг зүйл дээр төвлөрөх чадамж маань төдийч нэгэр бас багасад байх гэсэн үг. За тэгэхээр энэ мэд үнэхээр аям шигтай бид нар ингээд төвлөрөхгүй бол хамгийн том хөрөнгө тэ энэ амьдралын маань хөрөнгө маань ер нь төвлөрөл маань олж дуусаад байгаа байхгүй юу. Юу гэх зүгээр бид нар 8 цагт хийж болох ажлыг төвлөрлөл маань сарндгаас болоод 16 цаг тий. За 24 цаг. За магадгүй бүр 7 хоногийн ажил бол сунах эрсдэлтэй байна. Тэгэхээр биднээрт байгаа хамгийн том эд хөрөнгө бол төвлөрлөл маань. Тэгэхээр технологийн компаниуд Instagram, Facebook, YouTube гэдэг ч юм уу тий. Хүмүүсийн төвлөрлөлдөөс суурилч мөнгө олдог. За одоо чинь би Facebook-ээс нэг пост буст хийлээ. Тэр буст маань өөр хүнд харагдахын тулд өөр хүн фейсбүкд татагддаг хэрэгтэй бололтой. Тэ. Тэгэхээр фейсбүкийн бизнес модель буюу мөнгө олох зарчим маань бидтрийн attention rate гэж англиар хэлдэг. Төвлөрөх төр одоо зэрэг хэр зэрэг их баг баг байгаагаас фейсбүкийн хувьцааны үнэ үн өөрө савлжийдик. Тэгэхээр бид нар хэрхэн өөрснийхөө анхаарал төвлөрлийг өөрийнхөө байлгах вэ? Хин тэ, нэг гадны те одоо технологийн бүтээгт хүн ч юм уу эсвэл өөр нэг орчин тойрныхоо анхаарал сарниулах гэж байгаа зүйлсээс алсад гол зүйлдээ төвлөрөхөө тухай юу нэг ном эхний бүлэг эхэлж байгаа. За ингээд хоёр дахь хэсэг дээр нь миний бүрэн өмнө ингээд сонсож байгаагүй гэхдээ мэддэг байсан яг англ нэршлэр н ингэж хилдэг үгүүг нь мэдэхгүй байсан нэг сонирхолтой ойлголт гарсан. Тэрний үг гэхлээ flow state гэж нэрлэдэг. Юу нь бол урсгалтай орох тий. За энэ үгэ хэлээд тэгвэл хамгийн дэд төвлөрлийн хэлбэр бол юу нь ингээд урсгалтай орох гэдэг юм. За жишээ нь ууланд авирч байгаа нэг хүний кейс дээр авч ярьж байгаа байхгүй. За уусан тавирддаг хүмүүс ер нь яг ихе орой дээр нь гарчаад яг сэтгэл хансан мэдрэмж бол тийм их авдаггүй. А яг авиржаах үедээ flow state гэдэг юмд орчдог учраас гүн төвлөрөд одоо ууланд авиржаахдаа хүн одоо жишээ нь тэ өөр юмний тухай бодож амжихгүй гэдэг юм. За тэр төлөвт орсон хүн бол хамгийн дээд зэргийн төвлөрөл ордог гэж чана. Тэгэхээр flow state гэдэг зүйл хүн төрлөктнөөс холдоод байна. За яагаад вэ гэхээр нэгдүгээр нь flow state гэдэг зүйлд орохын тулд хүн тухайн хийж байгаа зүйл нь тэр хүнд утга учиртай байх хэрэгтэй. За жишээ нэг уран зураг зурдаг зураач хүн бол тухайн бүтээл нь бүтээхдээ яалтчгүй тэр flow state гэдэг зүйлд ордог. Гүн төвлөрөөд тийм иргэн тойронд нь юу болж байгааг үл анзаараад тухайн зургатахаа нэг болно. За энэ дээр бүр ингэж хэлээд байгаа. One with the task буюу тийм тухайн хийж байгаа гүйцэтгэж байгаа даалгавар ажилтагаа нэгэн цол болох тухай яриад байгаа гэсэн үг нэгэн цул уулж байгаа тэр мөчид өөр ямарваа нэг тим төвлөрлийн тухай ярих ч юм уу те би цаг хараа за одоо нэг цаг сууч и гэж хэлхийн эцскү өөрө мэдхэд цаг хугацаа гүйтсэн тухайн тэр ажил гэж нэрлэхин одоо завдлгүй тэр зүйлийнха нэг хэсэг болж байгаа тэр төлвийг flow state гэж нэрлэдэгган тэгэхээр энэ зүйлий одоо хүн төрлөختнийг холдоно одж ина ягад вэ гэхээр нэгдүгүрт утга учиртай ажил холдож чинь за хоёртны flow state одоо юм а танд одоо жишээтэй амархан санагдчихагаа зөвөлд тийм ордог зүйл биш бас хيترхи хэцүү одоо хад руу авирчихагаа бол бас орахгүй гэсэн. Юу гэсэн үг вэ гэхээр та маш гүн төвлөрөөд хичээч хэм бол чаддаг нэг ажлын лимит гэж байгаа шүү дээ. За одоо юу гэдгийг а за миний хувьд бол одоо жин нам орчуулах яг тийм ажил бэр ингэ маш гүн төвлөрөөд хичээжээж би номын орчуулга хийгддэг. За тэр үед бол өөртөө чинь хэн цаг хугацаа бол тэгээ 1 цаг 2 цаг 3 цаг ингээд нэг мэтгэл өнгөрцөн байдаг. Тэгэхээр нэг тэр хэсгийг flow state гэж нэрлэдэг. Хаа тэгэхээр өөрөөхөө амьдралыг бодоод яг аль хэсэгт чинь танд тэр flow state-ийг үүсгэхэд бай тань одоо амьдралын тэр тэр flow state гэдэг зүйлийг маш нандинж хайрлаж авч үлдээрэй гэж ер нь ол хэлэх гээд. За ингээд дараагийн хэсгүүд рүү орох юм бол за ер нь ингээд нэг ноог sustained reading буюу одоо тогтвартай унших процесс хүн төрөлхтнээс бас холдоод хэллээ энэ нь өөрө энергигээд аа маш аюултай гэж хэлээд байгаа юм. За жишээ нь бид нэг ихэд бүтэн ном дуусгадаг хүн цөөхөн болцсон. Даана ангжи ном сэглж хайдаг тийм. Эн дээр одоо цохилч мань ярьж байгаа юм л та. Эн Джон Харигээд залуу ясан гэхэр цохилч мань 3 сар өөрийгөө ингээд далаан иргэн газар аваачаад тэн дээрээс өөрийгөө ингээд нөө фейсбુકээс хол сошиалалсоол тгснэ компьютер баг амч яваагүй нөгөө нэг засанга одоо интернет орж болдукгүй хуучин компьютер наа авчихсан. Тэгээд 3 сар ингээд өөрөө орчлонгоос тусгаарлаж төвлөрөх гэж оролцсон байна. За ингээд энэ явцад хажуудлах нөмийн дэлгүрт нэг хуучин гой нөмийн дэлгүүрээд тэр нөмийн дэлгүүр орох боломond нэг охин нэг шинэ 2 3 ном авч идэмэй лд. Тэгээд одоо Джон Харига хаа а чи ингээд номыг ийм амар хурдан уншд темүү. Тэгээд ном одоо 7-р ихдээ 2 3 ном уншчихсан юм байна швэ те амар мундаг юм байна гэдгсэн чинь. Гэхдээ би ерөөсө төвлөрч чаддггүй энэ авсан ном дох ихний нэг бүлгийг л уншдаг. Хоёр дахь бүлгүүрөө нээсэн орсон ном бүр цөөхөн гэх тэгэхэр нь бүр Джон Хар гээхэд яа гад гэдгсэн чинь харин уншчих ит л ингээд сонирхолгүй санагдаад тэгээд үргэлжлүүлч чадсангүй гэж хэлчих яахгүй төвлөрч чадсангүй гэдгээр нь бол дүнлэлт нь. Тэгэхэр энэ brain шгтэй цаа. Одоо бид нэг ихд хуу хүн хоорондын харилцаа швэ те. Найз нөхөрлөл, хайрын харилцаа, хасыг ха За энэ бүх харилцаа ингээд бид нараа мэдэн те ингээд хоорондоо гэр бүлээ салаад байл, сал тэгсээд ингээд төмөд энэний шалтгаан нь өөрөө тэр төвлөрөл гэдэг зүйл байхгүйгаас бас болоод байгаа байхгүй юу? Тухайн хоёр хүн бибииндээ хэдий чинээ төвлөрч анхааралч чадна төдий чинээгэр тухайн харилцаа гүн бат хоорондоо үн цэнтэй болж бибиинийхэн дотдохшө гүн орно гэсэн үг. А тэрнээс биш хоёр хүн би бид төвлөрөхгүй байгаад хоосон одоо хос төдийгээр найз төдий нэр зүйлээгэд энэ өөр ямарч тэр харилцаа нэр төдий байхаас биш бит байдал дээр бол байхгүй гэсэн үг. Тэгэхээр бид нүмийг дуустал нь уншиж чадахгүй тий. Одоо нэг нүур хоёр нүур юм уншиж чадхаад бийлцэн. За бүтэн ном дуусгаж чадхаад бийлцэн гэдэг мань өөрөв. Ямар нэг хүнд хэцүү зүйлийг дуусгаад ард нь гарч чадах тэр чадамж өөрө төдий ч нэгээр багсаад. За ингээд багсанаар яаж юм хэрэг одоо эсвэл сүлжргээ сошиал медиа одоо ч юм уу тийм стори гэдэг ч юм уу тий эсвэл тик токийн рилс гээл гарч ирээд байгаа. За эдгээр контентын хэлбэрүүд яг одоохондоо ингээл тренди гой за сүлийн юм шиг санагдчих хэдий ч яг өмнө гэлэхэд нөгөө нэг бидний төвлөрлийг ахаад л алаад байгаа хэвгүй. Төвлөрлийг мань улам үгүй хийж байгаа, төвлөрөх чадварч үгүй хийж байгаа. Таник нэг ном бүрэн дуусгах чадваргүй, нэг хичээл бүрэн дуусгах чадваргүй нэг том юмны ард гарах чадамжгүй тийм хүн болгож хувраад энэ шүү гэдэг асуудлыг энэ унших гэдэг процессор тайлбарлж хэлээд байгаа. За тэгээд энэ одоо жишээ нь нөхцөл дээр нь дөрөөлсөн бүтээгт хүн гэдэг Twitter тэнэ 140 тэмдэгтэд багтааж өөрийнхөө үзэл бодлыг санаа илэрхийлнэ гэдэг юм. За ингээд ирэхлээр ерөн он одоо нэг юм сонирхолтой асуудал үүснэ. Би одоо чинь өөрөө UX дизайнер хүний сэтгэл зүйн суур ойлголтууд чадамжийн хүрээ тааруулж хэрхэн тран бүтээтгэн үлчлэгийг загварчлах үе гэдгийг судталдаг хүний хувьд хэлэхэд за одоо милрийн хуулийн хувьд аваад үзэхэд хүний дундаж анхаарал төвлөрөх чадамж 1960 оны үед 7 дээр нэмэх хасах нь 2 байсан. За одоо 2001 оны үед лхахларэ ком гэдэг өрнөлтөн дахиж энэ хөш судалгааг хийсний дараа анхаарал төвлөрөх чадамж болох лхарэ юу болж өрсөн байна. Ойролцоогоор 4 дээр нэмэх хасах нь 1. За тэгэхээр энэ чадамжын тгэл ингэж буураад байгаа юм байна. Одоо ийм байгаа юм байна. Тэгвэл би одоо хүнд дэлгэцэн дээр харуулах дизайна хийхдээ яг тэр чадамжнт тааруулаад дөрвч юм уу те. За эсвэл одоо reels гэдэг тэр хий... функц хийхдээ max-д 10 секундын хурдтай reels байна гэдэг ч юм хийจีนа гэдэг нь тухайн хүний улам өөхшүүлээд улам тэр комфорт байдалд нь оруулаад байгаа хгүй юу? Тэгэхээр ерөөсө хүн төрлөختн ирээдүйд ийм хоёр салах юм шүү гэдэг оо таамархлыг ин номд үр дүүлж байгаа юм. Юу юм гэхээр тэр технологиудын бүтээтик өөрснөө гүн төвлөрч чаддаг цөнх. За тэгэд анхаарал төвлөрөх чадамжгүй им жижиг хямтхан контент, хямтхан хоол, фаст фуд, жанк фуд өөр одоо юу гэдэг нь те. Тэдгээр бүх нэр ингэж өөрийнхөө амьдралыг дүүргэж одоо түр аргацааж амьдардаг олонх болон одоо яг тэр гүн төвлөрч чаддаг цөнх гэсэн хаагдах үе гэдэг айдас байна гэж юм цохолч төвшүүлж байгаа юм. Тэгэхээр энэ подкастыг яагаад одоо философи агуулгаар руу шууд хамаарахгүй ч гэсэн танд хүргэж байгаа нь бүгдэрийнгийн хамгийн том хөргөнг бол төвлөрөх чадвар таны анхаарлыг хэн хулгаалаад байна те. Сошиалдер байгаа хэрэггүй нэг юм хог болсон мэдээ бичлэг. За хийнеч хамаагүй ховжив таны амдэрлийн цаг мөчийг таны төвлөрлийг шаардах хитрхий хайран биш үү гэдэг үнцгийг би тэнд өрнөл хэлмээр байна. За тагтааж тхэн бол одоо ингээд ярдэ штэ бид нар ингээд а чьётө юу өдрийн бодол шүнийн зүд болцсон суугаад байгаа ингээл те хүн ингээд гьюрээд нэг юм боддог штэ за энэ дээр бүр нэг юм шагарч байгаа ингээд анк доктор нэг хүү сонхор штээл хийхгүй ингээд гадгшаа хараад суугаад байсан чинь багш нь яасан гэхээр а юурээсөө энэ хүүхэд ийм анхаарал төвлөрөх чадамжгүй дисордер буюу те хато им эмгэхтэй юм байна а таанар болоод хүүхдтээн анхаараа гэж хэлж ирсэн. Гэвтэл энэ цохилт ч үгчлээд байхын кхээр яг тэр мөч өөрө хамгийн чухал нь яагд вэ гэхэр тухайн хүүхэд хичээлээ хийхээс илүү цонхоор хараад өөрийнхөө ирээдүйг төсөөлөн бодох. За эсвэл өөрийнхөө мөрөөдлийг тэ ургуулж бодох тэр англиар бол mind wandering гэж хэлдэг байхгүй. Одоо ингээд тахын дотор айлж одо бодолд автах тэр процесс бол хамгийн бүтээлч бодох процесс. Тэр хэсэг байхгүй бол ч юм хүмүүс яадаггүй гэхээр мөрөөдөхөө үлэнэ. Шинээр юм хүсгээ байл нь зорьхоо олон тий. Шин юм ингэж таамаглаж, төсөөлж, гайхаж, амьдралын гой төр төгсөл байдлыг хүсэж чадхаа болж байгаа. Тэгэхээр бид нар одоо ингээд өглөө гарлаа, өдөр ажилдаа байлаа, оройо ядраад ирлээ. Тэгэ энэ бүтэн ийм өклен тойрог шиг тойрог дотор бид нар хідэн тэгж юмыг мөрөөдөж чадж байна. Хідэн тэм юмик мөрөөдөх одоо ингэч хийсэн би ийм гой амдэрж байна гэдэг тэр хүслийг хүртэл мөрөөдөх боломжгүй болтлоо бид н оюун санаа тамиртад байгаа юмшу гэдэг санаа гарч байгаа. Тэгээс сүүлтэр анги дотор хөөхөн гиюрэл суулж исэн хүү том болоод яг энэ cognition science буюу танин мэдэхүйн шинжилгээний талаарх маш том эрдэмтэн болж буур хуурсан баг. Тэгээ тэр дотор борыг нь mind wandering буюу те толгоон дотор ангиж айлж юм бодох талаарх судалгаа хийдик маш том эрдэмтэн болж өөрссөн гэдэг факт байгаа. За, за одоо ингэж энэ номын дундур нэг юм хоёр бүлэг бүтэн яг нь технологийн бүтээгдэхүүнүүдийн цаадах хэрэглэгчдийн зан характер хэрхэн таньж тэдгээрч зориулсан бүтээгдэхүүн үйлчлэгийг хэрхэн өөрсдөө ашигтай байдлаар гаргадаг үе тухаа өгүүлнэ. За, энэ нэг тайд маань сонсхон ажигор нөгөө юу гэж ном байгаа. Ном гинэ. Бэрмт гинэ. Netflix өөр интернэтээ сай өлөрнө гараад ирэн дэ сошиал дилемма гэдэг хэрхэн одоо Facebook, Google, Twitter, а YouTube тэ кэлсэн хэдхэн том компаниуд биднэрийн өдөр тутмын амьдралыг биднээс асуухгүйгээр өдөрдөж байна вэ тухай гарна. За энэ ингээд анх сонсоход ерөөсөө юм хийсвэр юм чих санагдаж байгаагүй. Гэхдээ би өөрөө яг энэ сэтгэл зүйн холбогдолтой UX дизайны салбарыг судалдаг хүний хувьд яг энэ бол шинжлэх ухааны үндэстэй яг одоо гэдэг. Яаж вэ гэдгээр ч сон хэвүүл ингээ ярилцаж болохоор тэмцэдүүд байна. За энэ дээр бол бүр аим шигтэмд гарна. За ер нь бол ийм байна. А бид нар Facebook-ийн төрөн хилсэмчлэн ингээд бизнес модул нь бол хүмүүсийн анхаарал төвлөрлийг хэр зэрэг татаж байна вэ гэдгээр тухайн компани ашиг олох үг юм яригддаг. Тэгэхээр хэрхэн хүмүүсийг Facebook дээр удаан байлгах w гэдэг нь одоо Facebook-ийн аа амжилтын модель боёод ангилтын хэмжүүр нөхгүй. Тэгэхээр одоо ол жишээ нь Facebook-ийн технологийн боломж болоод бизнесийн боломжуудыг оо 3 гурмын цаана одоо гринчин хув явж гин эсвэл сайн нэц чийв явж гин та хоёр ягаад одоо хамт хооллоод гоё уулзч болохгүй гэдэг санал болголтыг бол хийж болно. А гэхдээ Facebook яагаад юм хэр оо next чинь байна. Т хоёр хоорондоо чатлах уу. Т хоёр хоорондоо кол хийх уу зэрэг аль болох өөрснийхөө платформ дээр тухайн хүмүүсийг бод тамиддал дээр уулзуулахаас илүү те. Facebook-ээр уулзах гээд байгаа гэсэн үг. Харилцааг нь Facebook дээр байлгах гээд байгаа гэсэн үг. Одоо чинь бид нэг их шуржил энэ л та. Metaverse яасэн юм те. Facebook өглөр нэрээсэлэл мета болдог юм. Гэхдээ эн дээрээ санаад үзэхээр ахаал биддрийн нөгөө нэг attention-ыг авах гээд байгаа хэрэг бай битну ингэж VR цугэд attention-а өгөөд тухайн Facebook төр өнгөрөх цагаа ихсгэх тусам а Facebook хэрэггээд бидрийн тэр metaverse дотор сурчлагаа харуулсна бизнес хийнэ гэдэг ч юм уу. Тэгэхээр үнгүй ингэж байхгүй гэж яриад байдагтай адилхан а бидрийн attention гэж хилээд байгаа тэр анхаарал төвлөрлөө бид нар Facebook тухайд татж байгаагийн хариуд бид нар Facebook-д юм өгсөөр байгаа. Тэ бид нар өөрснөх амдэрлын цагийг өгч гээ, анхаарал төвлөрлөө өгч гээ, боломжоо өгч гээ. За өөрийнхөө одоо хайртай хүмүүстээгээ гэр бүлдээ хүүхдтээ гарах хүссэн цагаа тэн дээр үрж гин гэсэн үг. Тэгэхээр энийг хийх эн тулд одоо Nir El гэдгээр хүүхдгээд ном бичсэн нэг дизайнер бод. Дизайнер тө UX strategist талтай хүн. За энэ хүн юу хийсэн бэ гэхээр хэрхэн хэрэглэгчдийг одоо тариарна гэж төгөөдж хүүг хийж тэгээдж оруулж ирдсэн тим бүтээгдэхүүнийг загварчлах байтугай а силикон валид ном бичээд тэр ном нь болохоор бүр ингээд дэлхийн нийтэд маш том сенсац тайрж буджнуулсан баггүй тө тэрнээс хойшо одоо Duolingo гэдэг ч юм уу энэ social app өөрөөр хідэ маш тийм одоо бүр ингээд шуугсан яг тэр модель өөр нэг гарсан зөндөө бүтээгдэхүүн би болсон хүмүүсийн одоо habit те зуршил дээр суурлсан хүмүүсийг утсан дээр нь илүү их цагийг өнгөрөөлсөн юм гарч ирсэн За тэгэд сүултэн ингээ харсэн чинь хүмүүс ааз чаргалгүй олон нийгэм мúsэд хүмүүс чинь бүр инстаграмынхаа зург шиг болж гоо сайхны хаалгаанд орсон кейс бүр хэдэн зуун мянгаар царсан гэж байгаа байхгүй тийм юм гараад за юм болчихвэн. За ингээ нэр яал бодод за ерөөсөө би айгаа буруу юм хийчихлээ. Тэгэхээр undistractive undistractd төгөлөө end destructive чөлөө нэг ном битсэн. Хэрхэн одоо бид нэр төвлөрлөө сэвнэлэхгүй байх вэ тухай. Бүр ном бичээд тэгээд өөр юм хөдөлгөн юма хийж явсаар хагаад би өөрөө айгу буруу сэдвэр ингэж сэдв хөндөөд одоо технологийн компаниудад ийм хүн төрлөختнийг буруу зам руу нөтөлсөн бас энэ нөлөө үзүүлчихэе гэдгийг ойлгоод тэм ном бичээд тэг сүулд ингэж төр хүний аян өрнсөөрөөд одоо Facebook жишээ screen time гэж харагддаг тэ та одоо Facebook-ийг тедэнд цаг орлдсон байж шүү гэдэг нь мэшу, гэд, гэн, харуулдаг. За тэгээ notification-уудыг унтрааж болдог гэдэг гэд. ч юм уу. За iPhone-дөр бол don't disturb mode. Тэр модуудыг одоо тухайн компаниуд хийж хөгжүүлхэд чухал нүзүү үүсүүлсэн бол яалт ч үү тэр near AI гэж. За тэрний дараа нэг би нүрийг марцчих нэг залуу гарна. Тэр болохоор яг ингэж Facebook, Instagram, за бүх вебсайтууд дээр байдаг нөгөө нэгin scroll function гэдэг нь шүү дээ. Доошоо гүйлгдэг. Тэр scroll-ддаг функцийг нээс юм уу байхгүй. А тэр scroll-дic функцийг нээснэс хойшо баг ингээд 100 гаруй мянган хүний бүтэн амьдралын цаг хугацаатай тэнцэх хугацааг тэр scroll гэдэг функцээс болоод үргэдсэн байна гэдэг тоолцоог гаргасан байна. Тэддгэрхэн сүүлрүүгээ ингээд би америйн буруу юм хийчихэ гэдэг талрууга мэдрэмж авч ирсэн. За тэгээ энэ метр бид нэг ингээд өөрөө ч анзаарч амжаагүй байхад бидрийн бичсэн чатын дотроос имэйл дотроос анализ хийгээд энэ хүний behavior тө зан характер, зан төлөв амьдралаа хандх хандлагыг манд бид нэр одоо өтер компаниуд олж мэдчих таамаглаад биднэрт зориулсан аа сурчлагыг харуулах за цаашаага бол бүр ийм нууцлагддаг юм л одоо дата зарах гэдэг ч юм асуудал өөр нь бол зөндөө гарч исэн гэж байгаа юм аа. Тэгэхээр бид нар аа өөрсдөөс маань илүү бидрийг мэдж байгаа компаниуд байна гэсэн үг. Тэгэхээр бид нар юу үзэхлээрээ анхаарал маань сарнаад инстаграм ухат ихэлдэг w бид нар юу үздэхээр youtube ухат ихэлдэг w гэдгийг тэд нар биднээс сайн мэддэг. Жишээ нь youtube дээр а ингидэг гэж байна. За ингээд нэг юм гудамжинд нэг юм том полонхон буудаж алсан гин төрөг боллоо гэдэг гой баталгаатай их сурулжи мэдээ үзэж итэл санал олгож байгаа бичлэг дотор нь заавал ийм сөрөг мэдээг харуулдаг youtube-ийн алгоритм. А тэр сөрөг мэдээ рүү хүн хөсүмсэйгүү татагддаг. За тэр татагдах татагтлын яаж яваад ийм хэрэг хүн одоо ингээд аюул байна шүү гэдгийг анзаарч харсан үедээ тийшээгээ 100% фокуслчдаг. Одоо чинь бавгаа дайрч байна гэдгийг хүн анзаарахтаа бавгаа дайрч байж болох бүхэл цэг рүү анхаарахаас өөрийнхөө одоо чинь би юун дээр гişгэж जैन одоо би хөтлчих явсан хүүхдээ мартчих уугүй юу гэх хөтөл мартчихэж эхэлдэг айцаас болов. Тэлээр нь тэрнээт айлах YouTube тэрэн дээр манд өрөөлөөд ийм ирг юм үзье явжата л доорн заавал одоо нэг юм сүрэг юм орулж ирдик гэж байгаа. Алгоритмд. За энэ дээрээс үүдээ нэг юм сонирхолтой асуулт юу вэ шин. Хүн ингээд сүрэг юм руу төвлөрөөд тэлэхлээр одоо адсуудыг л олж хардсан юмаань л та. За жишээ нь аа хүн ойлж байгаа хүмүүс аимшиг юмнууд за хэрвэл гэдэг зүйлийг ингээд одоо өөрийнхөө авч байгаа төөрөмжүүд дээр системүүд дээр аваад ангууд гудмаар алхах үедээ хинд нэг алхаж байгаа цэцэг бариад инээгэд явж байгаа хүн. За эсвэл эжтэйгийн хамт тоглож байгаа гой хүүхдийг анзаарахास илүүтэй тэнд надруу муухан харж байгаа нэг хүн те. Тэ, а эсвэл тэнд нэг нэгэ хоёр хөөрөлдөж байгаа хоёр хос тэнд ахиугаа дундсан хүнийг илүү анхаарал төвлөттэйг гэж байгаа. Тэгэхээр бид нэр яагаад өөрийнхөө авч байгаа медиа тэр юм то мэдээ тэ, мэдээллийг мэдэ, цензуурдах хэрэгтэй вэ гэдэг нь юм болоод эхэлчихэж байгаа. Тэн дээр нэг асуулт үссэн магадгүй бид нэр гуднаар зөндөө бол инээж байгаа хүн байгаа ч юм уу те. Улаанбаатар хот стресстэй муухай бохирдалтай байна гэдэг нь яг уу зарим фактор аа өвнө. Гэхдээ бид нэр хүрхи тэр зүйлдэд анхаарал татаж байгаа учраас годомд да алхаж байгаа тэр нэг инээсэн хөөрхөн хүүхдгийг ч юм уу те. Тэ. Эсвэл тэр нэг амралтаа гарч байгаа боломжийг анхаарч харахгүй бүх эрслүүдэл тооцож олч хараад байгаа юмшгүй гэдэг тийм одоо аа ботлыг яалтчиход төрүүлсэн. За тэгэхээр ингээд технологийн хэсгийг юм таад маань дэлгэрүүлээд уншая гэх юм бол тэр Ца, гэд, sharpс, да, а Сошиал дилема гэдэг баримт киног үзэрэй. За дээрэс нь нэр хүүхдгээд шарвц та ном байгаа. А нэмээд одоо энэ Love of UX гээд одоо манай UX Publishing бас орчуулж гаргах гэж байгаа тэр номдэр бас хэрхэн сэтгэл зүйн ойлголтууд дижитал бүтээгт хүн үйлчлэгийг завгшруулхад нөлөөлдөг вэ тухай бас гарнаа гэж. За. За хэдүүлээ дараагийнхаа хэсг рүү орох юм бол юу вэ гэхээр за бидний Авто хүүхдүүдийн тухай их ярах хэсгүүд энэ номд ирэх гарна. Бага насны хүүхдүүдийн тухай. За одоо чинь манай хоёрдуг гэхдэл ингээд ээж нат хэлчихэехгүй дүүнөр чи ингээ хчээлтэй төвлөрөхгүй бай чи нэг уулзаад үзээч үзээч гэдэг юм уу те. Тэгэхээр хүүхдүүд ингээ төвлөрөхгүй байх судал өөрөө сошиаллог харсэнч тер ингээ мандаа дүүнэрийн кейс тер чи тер юу нэг их гараад эн юуナス болж ийнва гэтгсэн чи ер нь олон фактортай за нэгдүгээр жишээ нь адс үссэн хүнд хүн төлөрч чаддгүй гэж байна адс за энэ дэр бүр нэг сонирхолтой факт гардаг нь санхүүгийн асуудалтай байгаа гэр бүлд байгаа хүүхд анхаарал төвлөрөх чадамж нь 30 30%-аар буурдаг за түннээр нэмэд гэр бүлийн хүчирхийлч юм те темирхүү хүмжээний асуудалтай бол хүүхдийн анхаарал төвлөрөх чадамж 50% буурдаг За бүр ингээд шүүхтээр очсон, бүр ингээд гэрүүлэн сар лж сарнах дээрэ тулцсан тийм гэрүүлд байгаа хүүхдийн анхаарал сарнилт бүр 100% буурах эрсдэлтэй гэж судлааар гарсан байна. Дин ягаад ингэж юм гэхээр нэг хүүхдийн жишээ гарч байгаа л та. Тэр хүүхэд ингээд хичээл дээрээ төвлөриг кетэл сурч хөгжиөв урд таа бага бодто бод икетэл толгоон дотор нэг юм адс шийдэгдэг байхгүй баахгүй. Ямар адс вэ гэхээр за хариглаар ап сохтуу цодондо бит байгаа юм чинь хүний тарих ингээд инстинкт дээр хамгийн чухал асуудлаа эхэл чийдэх тийм одоо эренбтэ байд юмаа л да. Ер нь бол одоо инстинкт дээр. Тэгэхээр төрнөөс үүдсэн юм айд сүсчихэж байгаа. Тэгэхээр тэр айцаа давн туулаг ууид тухан хөөхд ерөөсөө тэр хичээлд анхаарах тийм боломжгүй болчихвэрэг. За тэгээд эндээс харъхлаэр бид нар одоо ингээд хөөхдийг чи хичээл сайхан хийгээчэ гэж загныхаа оронд тухан хөөхд өөр санаа зовоод байгаа ямар нэг зүйл байгаа юм биш үү гэдэг дээр хараад тэдгээр зүйлсийг нэрлэхдээ илүү харсна хүүхэд хичээлээ сайн хийхдээ бага илүү аа нөлөөлөх юм шиг харагдаж байгаа. За тэгээд энэомдэр бас дараагийнх нь нэг юм нойрны тухайн асуудал гарна. Бид нар одоо жишээ нь ингээд шүн 8 цаг бүтэн нойр та хондгоо марс цөөхөн болцсон гэж байгаа юм байна уу? Дүндээ бүр амар факт гарна заа хүн зүудлэхээ багасч дээ гэж байгаа юм байна уу? Бүр ингээд 10 хүн дотор атта 7 хоног зүүдэлдэг байсан хүний тоо бүр ингээд тоо багсаад байна гэж байгаа. Тэ энэний шалтгаан нь юу яа гэсэн чинь хүн ер нь ингээд 7 ба түүнээс дээш цаг унтчих иж хүн одоо нэрм слип гэж үет шүү дээ тэ. Рэм слипэнд орж иж яг зүүдлэг тэр боломж нь нүсдэх гэж байгаа байхгүй. Тэгэхээр зүүд бүр ингээд энэ дэлхийгээс арилж ийн гэдэг байхгүй. нойрны асуудалас болоод энэ бүр аим шиг тавац бүр зүүд гэдэг юм ярилж ийн хүмүүс унтахыг ерөөсөө юм бүтэмжгүү, залахын хүний ажил ч юм уу тий. Эсвэл ерөөсөө юм бүтэлчгүй л ажиллагаа биш гэж бодоод байдаг. Ад Ноэр яагаад чухал вэ гэхлээр а унтаж байх үед хүний өдөртөө ерөөсөө шийдлийг нь оолж чадаагүй ямар нэгэн бодлоод ч юм уу тий. Тэдгэр зүйлс ингэ цигцлэгдээд урт хугацааны ой санамж руу орхон ороод хүний нэг юм тарих өөрөө өр өөрийгөө цигцэлж цэвэрлэгэ хийдэг гэж байгаа. Тэнийг жишээ авч тайлбарлах дээр энэ ном дээр за ингээд өдөрний цагаар бидний таргын дотор яг ингээд хаус партитэй гэрийн одоо ям найзуудаар нөлөө шаардж байгаа юм шиг болж байгаа гэж бохоо. Тэгмэд унтөх үед яг тэр өрөөгөө ингээд гоё цэвэрлээд гэрээ цэвэрлж байгаатай адилхан процесс шүү. Тэрнээс ш хүмүүс одоо яг их ярдга л да тий бэлтгэл хийгээд өдөртөө гоё тайван байгаад баг унтаад бэдэм чин болондоо гэд а гэхдээ угуу гэж юм. Яагаад ч яг бүтэн унтсныг тэр ямарч бэлтгэл гүйцэхвэ? Яагаад тэгэхэр хүн ингээд шау болжоох үед учиргүй хүн шал цэвэрлэдэй байл ахаа л хахвалоод өгдөн шүү дээ одоо ингэдэ амар засурцсны дараа сиу мнтэр ороход ч ингэ л хүмүүс шалааогоо жахт хайр шавар болоод л уугаалаад өгдөн шүү дээ тэр их ус үрдөнгөө байдаг тэгэхээр эн тэй адилхан бидний тэрх унтах үед яг өөрийгөө цэгцэлж ингэж дахин нэг сэргэж авдаг тэнийг нь бид нэр ойлгочих юм бол а унтах ямар ч холуй гэдэг гарч иглэн тэг энэг ойлгосноос хойш би өөрөө сайн шүндэ амарж байгаа за дунджаар нэг долоон цаг ч юм уу те 630 минут бол хангалттай унтдаг болсон. Тэгээд инснээр яг өдрийн амралт дээр ямар өөрчлөлт гараад байна вэ гэхээр би одоо югдгийн нэг аа хоёр цагийн ажил төлөвлөлөө хийгээ сууж ахта би гүн төвлөрөөд дээрэснээ илүү бүтээлч байдлаар тухайн асуудлыг шийдэх шийдэлэг би гаргаж бодож чадаад байгаа юм байна үгүй а тиймгүй би нөгөө нэг ядарсан үедээ тухайн зүйлийг аргацаахийг оролтон те газ дуусгаад хурдан амархийг оролтон Абь бүтэн ойрт амралцсан байгаа үед тэр асуудлын гүн рүү н ороод за яг бүтээлч байдлаар шийдэх гэж оролдож байгаа. Тэгэхэр та хэд манд өдрийнхөө амдрлыг бүрэн бүтэн гой байлгая гэж удчихвэл чага. шүн бүтэн унтах руу анхаарах. За тэр унтахаас өмнө уцаа юурн ол оролдох төдөлгсний хамаарлтаа байх ч ерөөсөө болохгүй. Нө яг тэгэхээр нэг хүний нүд тарих яг ингэж нэг гэрэлд хит мэдрэмтгий яг унтахын өмнөх хэдэн минутыг цагийг байлгачлаар тэр хэрэг юуроос амарч өгдөггүй тэгэхээр ааль болох бүтэн өртөө хонохын тулд уцаа ерөөсөө дэлгцснээс унтхы өмнө нэг цаг хоёр цаг орчим хоол байж гаад унттал хамгийн зөвшүү гэж хэлээд байгаа. Тэгэд ааль болох 7 цагийн тэ чанартай нуур авах хуурууд өдрийнхөө бүтэмжийг гаргаж биднэр бүрэн төвлөрд сурахад маш их хэл ач холбогдталтай гэдэг дүгнэлт гарнаа. За ингээд энэс цаашаа бүр одоо хоол руу орно. Хоолны А та бидри өдөрт юу хийдэж байгаа вэ маа? Бидрийн төвлөрөлт хэрхэн хамаардаг вэ тухай гарч иклэнэ. За, ер нь бол хүүхдүүд ингээд чихэр их хөгчөглөхлэр хүүхдүүд ингээд гуугаад өмүүлээд ерөөсөй сууж тогтчихэд чаддгүй штт тэ. Тэрнтэй адилхан бид нар төвлөрч чадахгүй, нзар авбал кофе ууц хэрэгдэг. Тэгэхээр бид нар өдөртөө тогтмортой удаан хугацаан төвлөрөхийн тулд бидрийн цусны дах гликэмийн хэмжээ яг ийм тогтмортой байх хэрэгтэй гэдэг дүгнэлт гарсан баа, ойлхгүй. А яаж юм хэр Бид нар одоо юу гэдэг нэг сник сидэд тээ төвлөрчлөө. Газ таун дагуул нэг нэг цаг ч юм уу. Одоо энержи дринк дотор маш их сахалт байдаг ш тад мань юуг нь хараад үзэх юм бол сахар агууламж өндөртэй. Тэгэхээр сахар өөрөө хүний ийм цусны сахарын хэмжээгсгэлээр төвлөрөх хэцэгн зургийн ийм буст болж өгч За тэгээд төвлөрөлн дараа нь унчна. За энэ юуны аюултай юм бэ гэхээр бидрийн одоо нөгөө нэг ном бичих юм уу? Ном орчуулах. За нэг бүтээл хийх За том ажлын арт гарах илүү тем комплекс нэрийн төвхтө асуудлыг шийдэхэд нэг удаагийн огцом төвлөрөл биш урт удаан хугацааны тогтвортой найдвартай төвлөрөл хэрэгтэй учраас ийм холлолт маань хүртэл бидний төвлөрөл өөрө шууд хамааралтай гэдэг юм яриад байна. Тэгэхээр юу идэхсэн бэ? Юу хэдүүл бид нар илүү одоо зөв төвлөрөх вэ гэдэг тухайн Ramsay гэдээ тагаач өгдөшwidetilde master class төр хичээл заагддаг. Рамсаас суусан чинь айгу сонирхол төрүүлж байгаа юм. Чиний үүг дэེད་с чинь юу идэхдэг байсан юм? Яагаад тухан зүйл лег идэж болно гэдэг одоо мэдээлэл тухан хүмүүст ингэж зүн мэдрэмж өв төрдөг байсан юм? Үүг дэздэг аль болох айдлан зүйлийг идэх тусан биднэрт сайн гэдэг юмэг. Одоо рамсаа хэлсэн байгаа байхгүй. Яагаад вэ гэсэн чинь бидтрийн одоо ингэ өндөр төдөж байгаа зүйлс яг анхдагч дүр төрхөөсөө хэтэрхий хувирсан зүйлс олоод ирцэн. Одоо дэ хям байла гэхэд тэр хям яг ямар хөн өхөр бэссэн бэ гэдэг нь бүрийг танигдахын аргагүй болоод те нтритер улаалгаад ингээд машиндаа ус шидийн давс хамтлагч муу махцаха холёод ингээд хям зад сулчих жоо штэ тэгэхээр ингээх тусам тухайн одоо хоол бидрийн ходоодд ороод тархиг тархичин юуруусаа ингээд юм химийн урвлууд нейронуудын долгионаас ингээд одоо ажилдаг тим механизм байгаа хгүй. Тэгэхээр ходоод донд ямарваа тийм ямар аа хүчил, ямар эрдэс бодис сууд ямар зүйл орно. Төдий чи нэгээр тархины төр хими урвалд нь явах одоо тэр бензин авч яадаг. Тэгэхээр аль болох өө фрэш гэж хэлээд байгаа. Шин байгалийнхаа анхдагч байдлаар байгаа хоол хүнсийг хэрэглэх. За одоо жишээ нь яг ногоо тий. Яг гоё шинэ ногоо аваад хоолondo хэрэглэх. За уур анхдагчаараа байгаа хоолуд гэдэг нь одоо самар байна мах байх үндэг тий. За гэдэгч юм. Тэгээ энэ дээр нэмээд одоо нэг ног чипс тий. Одоо бүр ингээд анханда ямар байсан мэдэгдэхгүй болтол нь шарцсан, хуурцсан юм, чихрүүд. За бүх төрлийн чихрүүд, одоо energy drink он да нөх орлуулагчтай хиймэл мах гэдэгч юм. Ийм болох тусмаа бидний төвлөрөх чадамжинд сөрөг нөлөөтэй шүү гэдэг сонирхолтой онцгийг рамсай гаргаж тавьсан байлээ. Таэд мааньс дэгэрэнгүү он шат үзүүл гэж бодож тайна. За, өөр чин хаолн төр үйллэлээ. За, хаолн төр бол нэг имерхүү юмнод байна. Тэгэхээр таэд маань анзаарч байгаа бол ингээ төвлөрөл гэдэг юм дан ганц би одоо ингээ хичээгээ төвлөрч аа гэдэг тухайг биш бохоо. Энд чин бүх бүтэн биологийн процесс бид нар юуийгэджэн шүн нойр маань ямар байсан юм. За, тэгээд дотоод сэтгэл зүүн маань бран хийж байгаа зүйлдээ бүрэн татагдж байгаа мó татагдахгүй байгаа мó. За тэгээ эргэн тойрны анхаарал сарнилтууд. За одоо энэ дэр бүр орчны бохирдл хэрхэн бидрийн анхаарал төвлөрөлтөнд нөлөөлдөг w тухай гарч иглэн. За одоо энэ агарын бохирдлтад байгаа маш олон одоо хүнд металууд бидрэмсэлснээр бас төвлөрөх чадварыг мань багсагж байна гэдэг хүртэл гарна. За тэгээд нь ADHD гэж өвчин гараад байгаа attention disorder ши attention disorder hyperactive юу члээ тэ таад маань хаагад үзэрээ ADHD гэдэг за энэ болохоор хүүхдийн ер нь анхаарал төвлөрөхөө болох тэр одоо юм чадамжийн тухай эмгэгвхгүй тэ Дэ, энэ дээр бас нэг сонирхолтой фактууд гарсан ч ана хар туулганаас болоод хар туулга орсон бүтээгтүүнүүд тэ за одоо энэ төмөр бүтээгтүүнүүд одоо энэ хөвлөмөл принтерийн хоронд бас хар туулга ордог гэдэг байгаа юм байна эн харт тоглох яадаг вэ гэхээр бидрийн одоо бүр генети нөлөөлх хүч хэмжээний одоо им хор хохирлыг бидрэнд урчруулж болох тийм төртой металл гэхгүй. Тэгэнгүүт Америкт ингэсэн мэнэлтэ хүүхдийн зурагт ном хүүхдийно тоглоомнуудад харт тоглоог ордгоос болоод хүүхдүүд амандаа тэр харт тоглоодыг хийж тоглодгоос болоод бүрийн биологийн өвчин болсон байгаа энэ анхаарал сарних гэдэг юм. Одоо анхаарлын сарнилтыг данган сэтгэл зүйн асуудал гэж үзэхлээрэ болохгүй данган цосыг нь биологийн хамаарльтай гэж болохгүй энэ хоёр маань ингээи хөр талын асуудал гэсэн. Биологийнч хүчин зүйлүүд нөлөөлнө тухайн хүний сэтгэл зүйн хүчин зүйлүүд нөлөөлнө дотоод зөрлөг аюухан. Тэгэхээр ийм том зургаар нь олж хараад шийдэл байвал яасан бэ гэдэг тухай. За энэ ном маань ингээ бүтэн яриад маш их судалгаатай маш их зүйлийг одоо ухаарулсан. Би бол сайтад дээр нэг юм шүрдэл шүрдэл маш богино хугацаанд айгу хурдан чирчлаа мэдээлүүдийг хүргэж байгаа хгүй. Тийм. Тэгэхээр бүтнээр нь юурал боломжтой бол уншаад үзээрэй. Тэг би бол яг энэ stolen focus гээд цэнгэр хавццад англ хэлбэрийн уншсан. Монгол хэл дээр нэг хар хавццад гарцсан байсан гэж санаж байна. Тэгэхээр орчуулгын яг ямар усны сайн хэлжимтгэхгүй нь. Юу ч гэсэн уншаад үзээрэй гэж хэлмээр байна. Тэг би одоо бодож байгаа хгүй ямар амьдрлын хев майк миний 9 дэх он тавьсан зорилгоудад хүрэхэд нөлөөлөх бай гэж. За тэгэхээр нэгдүгээр тул би маш зүв зүв цагта зүг гадраа маш зүв бүтэлч ажиллаж иж одоо явдаг team ажлын одоо дадлыг өөртөө би болох нь хамгийн чухал юмаа гэж бодож байгаа юм. Тэгэхгүйгээр а өдөр шөнөгүй суудаг те орой ууч хөө сууж маш баг бүтээнчтэй маш баг чанартай ажлыг их хийснэс маш зүв зүв цэгүүд дээр чухал ажлуудыг гаргаж чаддаг team байж ич одоо innovation зүв шийдэл гэдэг зүйлс урт удаан хугацаанд үсэх юм байна гэдэг дүгнэлтэнд хүрсэн. За одоо миний номыг уншсанаас хойш яг өөртөө гаргасан өөрчлөлүүд гэх юм бол за social loss ер нь бол холдож байгаа. Аа Facebook, Instagram-ыг ер нь өдөртөө нэг хоёроос гурван удаа 3-3 минут чон 5-5 минут өдөртөө нэг 15 минут ороо шалгаад өөрөхөн хөлтөлдөг пэйжүүд дээр постуда хийгээд явчиход бол ерөөсөө асуудал байхгүй. Тэрнээс илүү цаг уугаса өнгөрүүлэхэд юунд ч хөнгөрүүлнэ tie. Пим байгаа. Аа өөр гэх юм бол нойронд их анхаарч байгаа. За тэгээд нэг зүйлийг хийж байгаа бол дууст шийдэ дараагийн зүйлд рүү орох. За мөн дээрэсний үгтэй дуунууд tie. Одоо юм рэп дуу ч юм уу үг үг орсон доонууд сонсож ажил юусаа хийхгүй байна. Ягаад гэхээр маш гүн төвлөрч байгаа үед тэр дууны үг хүртэл сатааруулад байгаа хгүй. Тэгэхээр зүгээр ай сонсох. Сүл рүүгээ бүр ай сонсохоо болоод чив чимээггүй 4 5 цаг ном унших ч юм уу те ажиллаа хийж утсан. Тэр үед бүр ингээд маш өндөр бүтэмжтэй миний тэр дууны үгийг үг бодож бодоод ингээд эснэ шуу тийм бодох вийсэн бодлоо та би тэр ажил руугаа бүгдийг төвлөрүүлчихвээр тарү, яг нөгөө нэг зэг дээр төвлөрсөн гэр лазар болоод шатуу гадар үзсдэгтэй адилхан асуудлыг тэр дор нь шийдэх боломжийг олгоод томшиг санагдсан. Тэгэ энийг бол цаашаа би нэлен дадал болгох гэж яваад явах гад ер нь орлодож л байна. Тэгэ ер нь жоохон хэцүү маш их төвчээр шаардна. Хувийн сахилгооч шаарддаг. Энэ сорилтийг ер нь даван туухыг гэж бодвол зорчих юм. За өөр анхаарал сарнилт гэх юм бол аа шаардлагагүй сэдвүүдээр бас хүнтэй нэг яриа хай болсон. Тэ одоо юу гэдгийг ингээд нэг тим тэг яг гол зориггүй ч юм уу те үрдөнгүүнийх юм яг эсвэл ингээд аа яг миний гол зорилгоос маань холдуулах боломжтой мөнгө олхын чухал байсан ч хамаагүй ажлуудыг аль болох татгалцах их хэж байгаа яг ингээд мөнгө нь уулангой авчмаар байдаг яг мөнгөхгүй байсан ч гэсэн яг би өөрөөх нь тавьсан зоригтой фокуслаад тийшээгээ хүрчих тухай байгаад байгаа байхгүй тийм номын дүмэлтэн дээр энийг яриад өөр нь хэвүүлээ подкастаа өндөрлөе ё гэхэр өөний 3-аас 4 гэрлийн тухай яриад байгаа. За. Spotlight гэдэг тийм. Бид нар ингээд тэр өдөр яг одоо юунд хүрхгээд байгаагаа мэддэг байчиж нэгдүгээр төвлөрч чадна. За хойрт нь Starlight буюу бид нар ингээд урт хугацаанда яг юунд хүрхгээд байгаа вэ тэр одны гэрлийнгээ мэддэг байчиж урт хугацаанд их олон анхаарал сарнисан бидрийг тийм зоригос мэн холдуулах сонлон шивдэр гаргалтуудаас хүндэрж тэр отондоо хүрч чадна. За тэгээд daylight гэж хэлээд байгаа. Бас тухайн өдөр дотроо бид нэр ямар үрдэм тэрж юуруу зориод байгаагээ сарнихгүй байх тухайн тгхөө ингээд өдөр нь өглөө 8-р их гой төлгөө гаргасна. Оройн нөө төлгөө харах их ч усгүй хайдчихдээ. Тэгийж болохгүй байхын тулд тэм 3 гэрл. А нөгөө төхн стадиум light гэдэг стадиум 1000 гэрэлтэй. Бид нэр ингээд Олуулаа нийтгээрээ монголчууд гэдэг чинь улаанбаатарчууд яг юунд хүрх гээд байгаа вэ? Ямар асуулууд бидэнд байгаа үлээ гэдэгтэй байнга санаж түүхийн төлөө үйлдэл хийж байх тухайгаад ийм гэрлүүд дотоод доо бид нэр өөрснөө асааж ийж тэдгээр төх хүрх зориг тавьж ууршлах та сарнихгүй байх боломж үүсэх юм байл. Тэхгүй нөр маш хэцүү байхгүй би яг үнэн нэлий. Одоо та өөргө бодороо сар. 2022 гарахд бүдр бүгдээ л төллөгө гаргасан байлгуд те. Одоо нэг жилийн тэд нарынхаа хизээ хитний тавтамчтагаар төдөргө сөхөж харджин хит чинь бийлсэн бэ а билэгүү байх шалтгааны чинь нёгийг би харан таамаглаж чадахна анхаарал чинь саринсан байх маш магадalta одоо жишээ нь энэ жил би за 100 сая төгрөг цоглуулна гэсэн мод явцын хандаас хас өөр юмруу анхаар авчиж байгаа хгүй за аз ун сайд цолуулсан жаала байли тэ за ингээнг г чигээ саринж ихэлдэг тэгэхээр энэ саринхгүй байна гэдэг чинь одоогийн баг хамгийн том өрсөлдөх чадвар болч чээ таны зах зээл дээр өрсөлдөх одоо өөр олон газар өрсөлдөх хамгийн том чадамж чинь таны төвлөрөх чадвар болцсон байх шүү гэдгийг би энэ дөр нь ол дүгнч дуусгах гэж бодож байна. Тэгэхээр нэг IQ гэдэг шиг те баг AQ гэж нэрлэж болох ч юм хэрэгтэй. Fox Quantit бидний төвлөрөх чадвар бүр team хэмжээнд чухал юм байна шүү гэдгийг энэ юмнаас маш сайн ойлгож авлаа. За ингээд бүгд өөрийн дараагийн дугаараараа уулзцага. Бүтэн баярлалаа гэж хэлээ.